За сайн байцгаана уу. За 10 дахь өдөртөө тавтай морил. За өнөөдөр гэртээ йога хуудсны маань календарын дагуу явж байгаа. 10 дахь өдөр байгаа. За өнөөдөр талархах сэтгэлийн йог гэсэн хичээлийг бүгдээрээ үзнэ. За хүн ер нь талархна гэдэг бол тийм амархан зүйл биш. Яг тэр чин сэтгэлээсээ баярлж талархах тэр сэтгэлийг өдөөх тэр талархлын сэтгэлийг те өөртөө агуулах гэдэг бол тийм амархан зүйл биш. Ялангуяа одоо та маш тийм завгүй амьдралтай тий завгүй химнэлтэй болвол та өөрийнхөө тэр орчин тойрныг тэр болгон одоо сайхан мэдэрч тэрийг ойлгож түүнд талархах гэдэг тэр сэтгэлийг бүр мартчихсан явж идэг. За харин өнөөдөр бүгдээрээ тэрхүү талархах сэтгэл өөрөө өөрийгөө тий 10 өдөр одоо бид нар ингээд бие махбодоо ингээд ерөөхдөө сонсоод би махотоо сонссноор цаашаага сэтгэл санаагаа сайхан ингээд сонсоод ирсэн байгаа. За тэгвэл өнөөдөр та бүхэн цаашлаад бүр талархах сэтгэлийг хэрхэн үүсгэх үү гэдэг дээр ажиллацгаая. За ингээд өнөөдрийнхөө ажилд тавтай морил. Өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ наранд мөрөх тасгалаараа бас эхэлнэ. За яг өнөөдрийн хичээлтэй холбогдуулах юм бол наранд мөрөх тасгал маань биднэрт маш сайхан тэр талархах сэтгэлийг төрүүлдэг байгаа. За хэрхэн төрүүлдэг вэ гэхээр хүн наранд мөрөх тасгалыг ингээд тодорхой тавтамжтай хийгээд эхлэхээр бидний одоо бие гэдэг үзэл маань амждаг. За бие юмнууд биел хийгээд байна. Биел болгож гин, биел ажиллаж гин, биел зовж гин, эсвэл биел жаргаад байна. Эсвэл биэл залхуураад байж гэдэг юм уу те хүн нөгөө дандаа өөрөө өөрийгөө нэг бол их дүүйлхөл нэг бол их доош нь хийгээд шүүмжлээд эхэлдэг те а гэтэл наранд мөрөх тасгал хийгээд эхлэхээр яг тэр би гэдэг үзлийн маань ингээд дотогшин хумаад байхгүй болгоод яг тэр тухайн моментд байхгүй болгоод тэгээд тамааш сайхан тэр нэг би гэдэг үзлийн бүрхүүлээс цаашаа гараад тэгээд өөрөө өөрийнхөө тэр орчин тойронд болж байгаа зүйлсүүдийг ойлгож таньж эхэлдэг те таны хажууд таны хүүхэд юу хийгээд байна? Таны хань ижил юу хийгээд байна? Таны ээж ав танд зориулаад яагаад санаа зовоод яваад байна? Тэ таны ах дүү, найз нөхөд одоо тэдгэр хүмүүсийн хийж байгаа үйл хэргийг та урд нь төвөгшөөгөөд ойлгодгүй байсан бол маш сайхан ингээд сонордоод тэ тэрийг ойлгоод айл олох ингээд тэр нэг би гэдэг үзлийн гадуур юу болоод байна гэдгийг хүн маш гоё мэдрээд эхэлдэг. Өөр өөр өнцгөөс нь ойлгоо явдаг гэж би түрүүн өмнөх хичээл дээр дурдчихсэн тий. Тэгэхээр яг өнөөдөр бас дахиад би ингээд дурдмаар энийг тийм болохоор та бүхэн маань одоо наранд мөрөх тасгал хийж яахад магадгүй миний энэ дурдчихсэн зүйлсүүд дараа дараагийн хичээл дээр одоо санагдах юм бол тий. Таны яг тэр нөгөө тархитлогооны үйл ажиллагаа чинь өөр өөргөө өдөртөө тавьдаг байгаа. Тэгээд наранд мөрөх тасгалын дараагаар хэрвээ одоо таад ингээд яг тэр талархах зүйлүүдээ яг ингээд бодож эхэлдэг. Яг таны тархитлогоо яг тэгж ажиллаж эхэлдэг. Иймэрхүү маркер явуул. Тэгэхээр бүгдээрээ хичээлд орцгоё. За бүгдээрээ тада санаа байрал дээр ярьж зогсон тийм. Хөдөлгөөний хурууг нийлүүлээд төсхиндөө ялмгүй зайтай гуйнда блок авчулсан юм шиг. Гуйг итгэвчүүлээ, шилбийг итгэвчүүлээд тэгээд ахар хевлийг эцгийг татаад цээжийг сайхан дэлгээд за цээжийг дэлгэхдээ нөгөө өмнөх хичээл дээр ярьж байсан хавиргыг дээш нь өргөхгүйгээр хавирга татчихж байгаа тийм. Тэгээд толгойн хойроогоор дээшээ сайхан ургаад хоёр гарын итгэвчтэй доош нь сунгана. Гараар доошо итгэвчтэй сунгангаа толгойхоо зүгээр толгой хүзүүгээрээ дээшээгээ сунж хүнэ тэ. Ингиж сунахгүй шүү манайхаа. Ингиж сунана. За энэ ч нэ сайхан бүгдээрээ 3 удаа ужаа ямсгал авъя. Харцааг арцыг сайхан тогтоогоод тэгээд ужаа ямсгал авлаа. Хайж хүм үргэлжлүүлээд ужаа ямсглаараа амсглаад агараа. Болмоор байвал нүдэн анж болно.
үргэлжлүүлээ та бүхэн. Хэрвээ нүдэ нэг бол нүдэ одоо амжаагаад. Нүдэ амсан бол үргэлжлүүлээд өөрийнхөө хэмнэлээр сайхан амсгалаа. Юрдийн сайхан ууж амсгал авч гаргаад тэгээд тайвшир. Орчин тойрноо сонсоод өөрийгөө ажиглаа. Айчмхан амсгал авч гарахдаа нүдэнээгээд за аврулжлуулээд нарны хүл нарны мөргөл А хөлбөрөөр 3 төрөг хий. За амсгал аваад 2 гар дээшээ сунлаа. Мөрийг доошлуулангаа гараар итвэхтэй дээшээ сунж өгнө. Амсгал гарахдаа чүт өвдгийг нуулж аваа. Доошоогоо 2 гар хөлийн 2 талд нүүр шилбэрүү. Амсгал аваа нуруу үзүүрээ сунлаа. 2 гар шилбэн дээрэж болно. Гаргаад хоошоогоо 4 хөллий өвдөглөөд амсгал аваад үнэвэрлэл гарахтаа хоошоогоо доош харснахоо. Амсгал аваад 2 гарын дунд тарлаа. Амсгал гарахтаа урагшаа том болгоод амсгал гарахтаа гиз 3 руу нүүр шилбэрүү. Амсгал аваад 2 гараараа сунаад ишээгээ сунлаа. Гаргаад доошоогоо 2 гар хөлийн 2 талд нүүр шилбэрүү. Амсгал аваад урагшаа сунлаа. Гаргаад хоошоогоо 4 хөллөд амсгал авахтаа үнэ. Гаргаад хоошоогоо доош харснахоо. Амсгал аваад 2 гарын дунд тарья. Гаргахтаа урагшаагаа хугасалж ахлахад эсвэл нэг том болгоод амсгал аваа нуруу зүгээрээ сунлаа. Гаргаад нүүр шилбэрүү. Амсгал аваад 2 гараараа сунаад дээшээгээ сунлаа. Гаргаад доошоогоо нүүр шилбэрүү. Амсгал аваад 2 гар шилбэн дээр урагшаа сунлаа. Гаргаад хоошоогоо 4 хөллөд үнэ байрлал амсгал авлаа. Гаргаад хоошоогоо үүсгийг дээшлүүлээ доош харснахоо. За одоо доош харснахоо тэр 3 амсгал байрий. Яг тал мөрөөрөө идэвхтэй доош дарангаа өгзгөрөө дээшээгээ сунаад. Харц гойны дотор талд өвдгийг чүд нугалж болно. Тэгээд үгцгийг дээшнэ. Хэрвээ таны хөл бүр их хатуу байвал үгцгийг өгшөөр өвдгийг өгшөөр нуглаад өгч болно. За одоо аажимхан 2 гарынхаа дунд тарлаа. Амсгал гарахтаа хугасалж алхаад эсвэл нэг том алхаад 2 гар шилбэн дээр амсгал аваа нуруу зүгээрээ урагшаа сунж өгье өвдөг тэгшгэн. Амсгал гаргаад өвдгийг нуулж агаад гиз гоён дээр нүүр шилбэрөө өвд танаа санаа. Айж уху 2 гараараа сунаад хөвлийгээ төвчүүлж агаад хөп дэшээ сунлаа. Амсгал гаргаад 2 гар зүрхний урд. За 3 амсгал амрын нүдийг анжаагаад өөрийгөө ажиглаарай. Өнөөдрийнхөө хичээлийг айл болох өөрийгөө би болоод байна уу, болохгүй байна уу? Миний энэ ч яагаад байна аа? Би ер нь зөв хийгээд байна уу ч гэдэг юм уу те? Ямарваа нэг тийм үнэлт хийхгүй. За өөрийгөө би ч өнөөдөр сайн хийгээд байна даа ч гэдэг юм уу? Эсвэл өнөөдөр би муу байна даа ч гэдэг юм уу? Ерөөсөө ямарваа нэг тийм дүн өгсөн сэтгэлийг өөртөө үүсгэхгүйгээр зүгээр л намайг дагаад хийгээд байгаарай. За айчмхан нүдийг нээгээд гарыг суллаа. Үргэлжлүүлээ. Нарны мөргөл бэ хөвлбөр урсаад 3 тойрог явъя бүгдээрээ. Өвдгийг нуулж аваад 2 гараараа том тойрог зураад амсгал гарахтаа хоошоо сууж үгүй. Амсгал аваад 2 гар өшөө итвэхтэй гаргаад 2 гар хөлийн 2 талд нүүр шилбэрүү. Амсгал авахтаа нуруу зүгээр урагшаа сунж үгүй. Амсгал гаргаад хоошоогоо баан зөөрлөл. За хэрвээ нуруу хөвдөд байгаа тий жирэмсэн ээж үт ч юм уу баан зөөрөхөд хэцүү байх юм бол 4 хөллөөрөө. За одоо энэчнээс бусад нь бан зорж агаад амсгал авч гарахдаа өвдгөлөөд эсвэл доошоо сунаад хэвтлээ. Амсгал аваад могоо байрлал. Амсгал гаргаад тоошоо доош харсан нөхөө. За зүүн үлийг матрасны дунд тавьж агаад амсгал аваад баруун үлийг дээш нь сунгаж үгэй. Амсгал гарахдаа 2 гарын дунд тавилаа.
хөтлөө 45 градус. Амьсгал авахдаа 2 гараараа дээш сунаад тайчин нэг байрлал. Амьсгал аваад 2 гараар өшөө идэвхтэй сунж үгүй. Гаргаад 2 гар хөлийн хоёр талд амьсгал аваад баан зайрлал. Өвдгөлж ороод сүнээгээ твтлээ. Амьсгал аваад могоо байрлал. Гаргаад хоошоогоо доошоорсон нохоо. Баруун хөлийг матрасны дунд тавьж байгаа зүүн хөлийг дээш нөрвөлөө. Амьсгал гаргахдаа 2 гарын дунд тавьчирч тавиад хотлын үл 45 градус, 2 гараараа сунаад тээшээгээ хөв. Гаргаад доошоо сууж үгүй. Амьсгал авч гаргаад энчээний тайвшрий. Дахиад амьсгал аваад 2 гар өшөө итэхтэй. Гаргаад 2 гар хөлийн хоёр талд амьсгал аваад баан зөөрлөл. Өвдгөлж байгаа доошоо сунаагаад хөвтлээ. Дух матрасн дээр амьсгал аваад одоо могоо бүр болмоор байл дээш харсан нохоо тохоо тэгшгэн. Амьсгал гаргаад хоошоогоо доош харсан нохоо. За ажимхан амьсгал аваад 2 гарынхаа дунд харлаа. Амьсгал гарахтаа хугасалж алхаад эсвэл нэг том алхаад 2 гар шилбэн дээр урагшаа сунлаа. Амьсгал гарахтаа гиз гоин дээр нүүр шилбэр рүү шилбнээсээ барьж агаад өөрийгөө идэвхжүүлээ. За одоо амьсгал авахтаа 2 гараараа тойрог зураад гаргаад хойшоо сууж үгийг санал байрлал. Ажимхан амьсгал аваад дээшээ сунлаа. Гаргаад 2 гар зүрхний урд самаас дитихи. За ажимхан нүдийг анжаагаад нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За нүдийг нээжгаад хоёр дахь тойрог, хоёр гараараа том тойргоо зураад хошоогоо сууж үгүй. Гар өргөд ивгүй бол ташаан дээр тавина тийм ээ. За амьсгал гарахтаа хоёр гар хөлийн хоёр талд өгзгийг өргөнгөө нүрийг шилбэрөө. Одоо амьсгал аваад нуруу зүгээр уушаа сунлаа. Гаргаад хоошоогоо баан зайрлал. Амьсгал авч гарахтаа өвдөглөөд доошоогоо сунаад хөвтлээ. Амьсгал аваад нэг бол могоо, нэг бол дээш харсан нохоо. Гаргаад хоошоо доош харсан нохоо. За зүүн хөлийг матрасны дунд тавьж агаад амьсгал аваад баруун хөлийг дээш нь өргөлөө. Хөлөөрөө идэвхтэй жигээд өргөж өгөн гаргахтаа хоёр гарынхаа дунд тавиад хойтлын үр 45 градус. Амьсгал аваад хоёр гар дээш сунлаа. Гаргаад 2 гар хөлийн 2 талд амьсгал аваад баан зайрлал. Өвдгөлж байгаа доош сунаага твтлээ. Бүх бие газар амьсгал аваад нэг бол могоо, нэг бол дээш харсан нохоо, цэжиг дэлгээ дээш орлоо. Гаргаад хоошо доош харсан нохоо. Баруун үлийг матрасны дунд тавьж байгаа зүүн үлийг дээш нь өргөөд амьсгал авлаа. Гаргаад 2 гарын дунд хөөп. Хойтлын үлдийг 45 градус гадны нэрмээр нь итвэхтэй сайн гişгэрээ амьсгал аваад 2 гар дээш сунлаа. Гаргаад сууж үгүй. Амьсгал аваад гарахтаа 2 гар хөлийн хоёр талд. За тэгээд хөлөө татаад баан зайрлал. Ажимхан өдгөлж байгаа. Доошо сунаага твтлээ. Амьсгал аваад нэг бол могоо байрлал. Болмоор авах юм бол дээш харсан нохоо. Гаргаад хоошо доош. За доош харсан нохоо тэр хоёр амьсгал байрий. Өвдгийг нуулж байгаа дал мөрөөрөө дарж үхэ. Тэгээд сайхан далыг хоёр гараараа хоёр тишин сайхан юу яаж байгаа юм шиг дэлгэж байгаа юм шиг итгэвчүүлээд үг. Толгойг суллаад гоёны хадуунд харлаа. Одоо амьсгал аваад хоёр гарын дунд амьсгал гарахдаа хугасалж халахад нэг бол том алхаад тэгээ амьсгал авахдаа нуруу зүгээр уушаа сунлаа. Гаргаад нүүр шилбэрүү. Амьсгал авахдаа хоёр гараараа хөвлийгээ итвчүүлж байгаа дээш сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тавьшри. За нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За сүүлчийн тойрог өвдгийг нугалж агаад хоёр гараараа том тойрог зураа. Хошоо сууж үгүй. Ажимхан амьсгал гарахтаа 2 гар хөлийн 2 талд өгцгийг өргөнгөө нүүр шилбэр. За одоо амьсгал аваад урагшаа харлаа. Гаргаад хошоогоо том алхаад баан зайрлал. Өвдгөлж байгаа доошо сунаага твтлээ. Амьсгал аваад дээш харсан нохоо. Гаргаад хошоо доош харсан нохоо.
зүүн үлийг матрасны дунд тавьж агаад амьсгал аваад баруун үлийг дэш нөрвөлөө. Гаргаад хоёр гарынхаа дунд авчиж тавья. Хойтлын үлд 45 градус. Хоёр гараараа сунжаагаа дэшээгээ сунлаа. Гаргаа сууж үгий. Амьсгал гаргаад хоёр гар үлийн хоёр талд амьсгал аваад банзайрлал. Гарахтаа өвдгөлж байгаа доош сунгаад хэвтлэн. Амьсгал аваад могойрлал нэг бол дэш харсан нохо. Гаргаад хоошоогоо доош харсан нохо. Амьсгал аваад зүүн хөлийг дээш нь нүргэлөө. Гаргаад хоёр гарынхаа дунд тавилаа. Хойтлын үлд 45 градус. Амьсгал аваад хоёр гар дээшээ сууны. Гаргаа сууж үгүй. Аажмхан хоёр гарыг буулгаад амьсгал аваад банзайрлал. Өвдөглөөд доошоо сунгаад хөвтлээ. Бүх бие газар дуух газар. За одоо амьсгал аваад могоо байрлал. Нэг бол дээш харсан нохоо. Амьсгал гарахтаа хоошоо доош харсан нохоо. За хоёр гарынхаа дунд харж байгаа. Амьсгал гарахтаа нэг том алхаад эсвэл хугасалж алхаад хоёр гарыг шилбэн дээр тавьж байгаа амьсгал аваа нуруу үзүүгээр итгэвтэй сунаад үгүй. Гаргаад шилбэнийхээ араас барьж аваад нүүр шилбэр. Амьсгал аваад хоёр гараараа сунаад дээшээгээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тавьши. За гурван амьсгал ердийн гүнзгий амьсгал авч гаргаад өөрөө өөрийгөө сайхан ажиглаарай. За бид нар өөрөө өөрийнхөө бие махбодыг сорьсон альва хөдөлгөөн хийхгүй хитрхи их удахаараа бидний бие махбодод яг тогтоол ус мууддаг шиг бидний бие махбод яг тэгж эвгүй байдалд ордог. Тийм болохоор та бүхэн айл болох өөрийгөө сорьсон хөдөлгөөн үй үй хийж байхгүй бол таны хөдөлгөөний хязгаар улам дотгошоо хумигдана. За тэрийгээ дагаад бидний сэтгэл санаа хүртэл бодол сэтгэж байгаа байдал маань хүртэл бас хумигддаг байгаа. Тийм болохоор айл болох өөрийгөө сорьсон хөдөлгөөнөөр өөрийгөө сайхан тэлж агараа. Амсгал авч гаргаад нүдийг нээгээд хоёр гарыг суллаа. За одоо бүгдээрээ амсгал аваад хоёр гараар дээшээ сунлаа. Гаргаад хоошоогоо сүүлчийн санал байрлал. За хөвлийн ходоодоо дотгошин татаад хоёр гар өшөө итвэхтэй. За тэгээ толгоо зүгээрээ сайхан сунж болно. Хоёр гарыг ташаан дээрээ тавьж болно. Хэрвээ эвгүй байх юм бол чүд жоохон дээшээгээ болж болно тийм. Болмоор арах юм бол доошоо суугаад хоёр гар өшөө итвэхтэй. Туунга гарынхаа үзүүрээр сунаад. За амсгал гаргаад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. Амсгал аваа нуруу зүгээрээ сунлаа. Гаргаад хоошоо банзайрлал. За энэ чинээ сайхан идэвхтэй хоёр амьсгал байрий. Айл бол хоошоо өсөөгөрө жигээд нуруу зүгээрээ сунаад. Хөвлий дотгошоо идэвхтэй. Айжмхан за өвдөллөө. Тэгээд тохоогоо авчижгаад сунаагаад хөвтлээ. Дуух матрасн дээр. За хоёр гарыг хоошин сайхан сунгаад идэвхтэй сунгаж өөрөө. Айжмхан тээжиг дэлгээд гараараа хоошоо сунж үг. Хойтлынхаа хөлөржийгээд тэгнгээ гарыг өшөө сайхан салгаад хэрвээ танд орон зай авах юм бол гарыг сайхан алдалж аваад тэгээд дэш нүрийгөө өргөхий гэж ярэ. За айжмхан дух матрасн дээр. Одоо хоёр гарыг хөнхөн хатгаж аваад өндөвч хавцаанаа тий. Ташааныхаа доор авчирч тавьж агаад. За тэгээ дуух матрасн дээр баруун хөлийг өргөлөө. Зүүн хөлийг өргөлөө. Баруун хөлийг буулглаа. Зүүн хөлийг буулглаа. Амьсгал аваад хоёр хөлийг хоёулан гинээш нүргэлөө өргөлөө өргөлөө. Барьж агаарай нэг амьсгал барий. Амьсгал гаргаад буцаад буулглаа.
тайвшрий. Одоо зүүн хөлийг дээш нь өргөлөө. Баруун хөлийг дээш нь өргөлөө. Зүүн хөлийг буулглаа. Баруун хөлийг буулглаа. Амсгалаад хоёр хөлөд хоёул ингэ дээш нь сунгаад дээш нь өргөөд гараа. Амсгалж игээд хааж жоохон буцаагаад буулгая. Гарыг суллаад хоёр амсгал эмчийн амрыг За одоо айжинхан хоёр хөлөө нуулжгаад за хуюуныхаа хөлийнхаа үзүүрээс бариад авъя. Тэгээд амсгал авахдаа хөв хөлийг жигээд цээжиг дээш нь дэлгэж өгнө. Айл болох хөвлий дээрээ тогтоод тэгээд цээжиг дэлгээд амсгал жигэд. За айжинхан өвдөгийг болгаад дуг матрасн дээр Хөлийг хоош нь тэгээд тайвшир. За одоо айжинхан хоёр гарыг мөрнийхөө доор авчирч агаад хоошоо хөлөө итгэвтэй жийсэн чигээрээ амсгал аваад могоо барил руу оръё. За могоо барил дээр одоо хоёр амсгал барина. Айл болох тохоогоо дотогш нь эргүүлж агаад те бие авчирч агаад тэгээ урагшаа хараад дээш гэрч За жирэмсэн ээжүүд маань энийг дагаж хийх гүшүүнээрээ амьсгал гаргаад дуг матрасн дээр. За одоо үржилжүүлээ дээш харсан нохоо хин бүгдээрээ хоёр гар мөрний доотлолт ирсэн байгаа. Амьсгал аваад одоо тохоог тэгшлэн. За тохоог тэгшлэнгүүт таны мөр тэгээд алх хоёр чинь өөр шугамд ирчихэж байгаа тий. Энийг хойтлынхаа өлмий дээр гарч агаад урагшлуулаад Тэгээ цээжиг сайхан өндөр. Тэнгүүт мөр доотлын алга хоёр нэг шугамд ирж байгаа. Тэв хөлийг жигээд гуйг одоо итгэвчүүлээдэг. Тэгээ сайхан мөрийг тинийлгээд толгоо үзүүгээрээ дээшээ сунаад харцыг дээш нь чиглүүлээ. Гуй матраснаас өргөж байгаа. За амсгал авч гаргаад уллам цээжиг дэлгэж үгүй. За айжинхан тохоог нуглаад буцаад дух матрасны дээр За жинхэнэ нуруугаа ажиглаарай. Тайвшир. За дахиад амсгал аваад хөв дээш харсан хорог орлоо. Амсгал гарахтаа хоошоогоо доош харсан хоо. Хөлийг сайхан нуглаад тинийлгээд нуувдгоо сайхан тинийлгэж нуглаад За одоо үлми дээр гიშгээд өгзгөө дэш нүргөөд дал мөрөөрө дарж өвдгий баг зэрэг нугалж болно. Тэгээ өгзгөө сайхан дэш нүргөөд харц гойны дотор талд ирүү цээж рүү хүзүүг сайхан сунгаж өгөөрэй. За амсгал аваад хоёр гарынхаа дунд тарилаа. Амсгал гаргахаа өвдгийг хоёр өвдгөө матрасныхаа хоёр захад тавиад хөлөө жигээд хоошоо хөөхт байл руу гарь. Айжинхан хоёр гарынхаа дунд хараад хойшоо гараа явуулаад за тэгээд сүхрөө суучи бүгдээрээ өвдгөө нийлүүлээд за тэгээд амсгалыг ажиглаад за одоо сайхан биетэн жаахан хөлөрч эхэлж байгаах тэгээд сайхан тэрийг ажиглаад Ердийн гүнзгий амсгалаар өөрөө өөрийгөө тайвшруулъя. За айжинхан хөлийг жигээд хөп дээшээгээ хараад за юу яа? Дээшээ харж хөвтгээс өмнө бүгдээрээ нэг хөвлийн дээр ажиллах ёстой байгаа. Хоёр хөллийнхоо гуйныхаа гадна талаас нь барьжгаад за тэгээд нөгөө олон ясныхаа уулзвар дээр суугаад тэгээд хөлөө өргөж өгнө. За энэ чэнээс болж явах юм бол гарыг урагш нь сунгаад наваа санаа.
За нава сана дээр аль болох өвдгийг өргөөд, хөлийг өргөөд, гараараа сунаад, бариараа амьсгал авч гарахдаа хагас. Амьсгал аваад, бүтэн гаргаад, хагас. За яг ингээд дахиад 3 удаа хийчихье. Амьсгал аваад, хөп. Гаргаад, 2. 2. Дахиад амьсгал авлаа. 3. За одоо аажмхан хоошоо хөвтөөд дээшиг ороод шаваа санаа дээр хөвтөч. Юрдийн гүнзгий амьсгал авч гараад сайхан тайвшие. Бүх бие сайхан сул. За блокнуудаа ойртуулад за эсвэл юу ягаарай? Нэг юм хуйлцсан джинс өмд гойныхаа завсар авчуулаад за хэрвээ блоктой байх юм бол нэг блоко хоёр тавхааныхаа дунд одоо яг энэ хэмжээгээр нь тавина. За тэгээд хөл өсгий өгзөг хоёрыг сайхан ойртуулад хэрвээ таны өвдөг өвддөггүй те зүгээр байх юм бол бүр ингээ ойртуулчих болно. А өвдөг жоохон өвдөд байдаг бол өсгийнээс нэг юм алганы зайтай. Тэгээд дундуураа нөгөө блок гойныхаа дунд блок эсвэл юугаа авчвал чинь нөгөө хуйсан джинс өмдөө авчвал чинь. За тэгээд хэрвээ та блокгүй байх юм бол доотлихоо хөлийн тавхааг ташааны хэмжээний зайтай хооронд нь одоо ийм зайтай. Тэгээд энэ ихий хуруунуудаа баг зэрэг дотогш таш тийш нь гიშгэрээ. Бити ингэж тавиарэ. Жохоо ингэж ойртуулж. За. За бүгдээрээ ойлгоцсон тий. За ингэж хийхээр бидний яг тэр нөгөө өдөр тутамд ажиллаад идэггүй тэр булчингууд чинь айгүй сайхан ажиллаж өгдөг байгаа. Одоо энэ чинээс бүгдээрээ сайхан доош нь сунгаж агаад сул тавьж агаад амьсгал аваад үгцийг тийш нөргөлөө. За болмоор байх юм бол дал мөрийг хөмжөөгээд хоёр гарыг доош нь чагталчих. За болмооргүй бол хоёр гарыг сайхан матрасн дээрээ дарж агаад тэгээд амьсгал аваад айл болох үг цээжийг дэлгээд урагшны явуулаад байна. Бүр болмоор байх юм бол хоёр гарыг яг энэ цээжнийхаа доор тавьж агаад тэгээд цээжийг сайхан өргөөдөг. Тэгингээ хөлөөрөө жигээд урагшлуулж өгнө. Амсгал жигэд. За жоохон буцлаа. Өгцгий тавь. За дахиад хоёр дахь тойрог айж ухаа амсгал аваад өргөлөө. За тий айл болох итэвтэй үгзийг дэш нь өргөөд өгнө. Амьсгалаад нуурынхаа булчингуудыг ажиглаарай. Өөрийгөө сайхан итэвчүүлээд дэш нь өргөөд. Өөрийгөө өнөлж дүгнэхгүй тийм ээ. Маш сайхан тааламжтай юу ч бодохгүй сайхан хийгээрэй. За ажимхан гарыг суллаад үгзийг буцаага тавилаа. За одоо үргэлжлүүлээд бүгдээрээ моос дунна. За зарим нь за би томоос дунна гэвэл үлгэр гэж бодож байгаа бол заавал дааж хийхгүй гэж болно. За зарим нь хэрвээ санаанд нь багтсан юм бол хоёр гарыг чихнийхээ хоёр талд алгаар нь тавиад за тэгээ хоёр тохоогоо аль болох дотор тийш нь хавчаад тэгээд тохоо чинь ингэж хоёр тийшээ салахгүй хэрвээ таны гар ингээ хөрөхөд алга нь хөрөхгүй тохоо нь хоёр тишийн ингээд салаад ах юм бол та тайвшираад саяныхаа гүр барилыг хийгээрэй. За хэрвээ амсгал авахдаа хөв толгооныхоо оройг ихлэх газар тавьчих. Тэгээд хоёр гараараа сайтар түшиж агаад амсгал аваад өөрийгөө өргөлөө. Тэгээд айл болох цээжийг дэлгээд урагшаа. Толгоогоо сайхан суул хайчих.
болвоор авах юм бол тохоогоо сайхан тэгшлээд тэгээд цайжиг дэлгээд үг. За одоо ажимхан ирүүгээ цайж болгожогоод дагцыг газар тэгээ буцаад буун. Гараа доошин сайхан суллаад тайвшраад хэвтий. Бусд нь болохоор сая гүүр байрлал хийсэн тийм ээ. За одоо ажимхан блок аваа. Хоп. Яа тайжуудаа тавьчи. Хөлийг жигээд шаа санаа дээр хоёр амьсгал амрыг. Ердийн гүнзгий амьсгал аваад гаргаарай. За дайжинхан. Хоёр хөлөө хоёулынгийн сайхан. Зүгээр тэрлээ. Тэгээд толгоёо өндөлгөж өгөөд нуруугаа бүгд дэлгэж өгөөд урагшаашаагаа өнхрий. Оп. За ингэж өнхрж өгөөд айжимхан өөрийнхөө инерцээр өндөгөө. За эндээс эхлээд микрофон салсан байгаа учраас нэмэлт дуу оруулж өгье. Хөлөө сайхан. За хэрвээ та ингэж жаад ингэж дээш нь хавчаад авах юм бол энэ нь стандарт санаа байх дээр нь эхлээд айл болох тавьж суллаа. Тэгээд хоёр арыг өгцөний хоёрынхаа дараа уянаасаа барьж байгаа. Тэгээд болмоор ах юм бол аль болох муу тоглоом. За энэ дээр нуруус бүр ингэж юу байна? Бол гарыг жоохон хойшлуулж. За энэ чинь тэгээд хэжиг сайхан бишгээд тавсгал авч гаргаад яг тэр чангараа таа. Өөрийнхөө эхлээд чангараа таа хэсэг хаагур байна. За болмоор ах юм бол өгцөний хоёр тал тавьж агаад дээшгээс өөр болгаад тэгээд сайхан амсгал аваад гаргая. Эсрэг талынхаа үлэндөө хийцгээе. За одоо айжимхан амсгал аваад хоёр гар дээш суналаа. За хэрэ өчгдөр энэ байрлыг хийхэд эвгүй байсан бол уяага хөлийнхөө тавхануудыг тавиад бэлтчихээрээ. Хөлийнхөө хуруунуудыг зөвхөн амсгал аваад хоёр гар дээш сунаад тэгээд усал гарахтаа урагшаага сунаад хэрэ таны гар хүрэх юм бол хоёр сайхан нэг их хуруугаа барина. Хүрхээргүй ахын бол хоёр зүгээр хуруугаа шиг гараа бондор ясан дээр уяага тохируулж байгаа. Тэгээд амсгал аваа нуруу зүг сайхан чотортлаас нь барьж өгнө. Гаргаад за хэрэ таны хоогоо хавчиж байгаа байхлага бол уяа ашиглаад за уяага өвдөгнийхөө сайхан тайлбар. Гадлаас эсвэл буйныхаа дотор талаас оруулаад. За жирэмсэн хэжүүд хийж байгаа юм бол хаана мэдээх юм бэ тэрийг ажиллаад. Зайтай тий. Тэгээ амсгал аваад хийгээд үзээрэй та бүхэн тэгээ. Яг ингээд байх хэрэгтэй. Урагшаа ямар ч тонгоох хүлдэл хийхгүй. Тэ нөгөө мөрийг суллаад, толгоогоо суллаад, матрасн дээрээ заавал хөвтөрөө. За зарвих хэлсэн цагтаа уяанаас алах шиг бариад. Ингээд хийж болно. Тэгээд өөрөө өөрлөгөө айжимхан татж өгнө. За бүсд нь болохоор хэрэг хүлэн тэгээд амсгал авч гаргаад яах юм бол амсгал гаргаад өөрийгөө сунгаж өг. Яг тэр тагтаад байгаа толгойгоо ажиглаад тэдгээр толгойнхоо оройгоо амсгал авч гаргахдаа суллаарай. За болмоор байгаанууд нь өвдөгнөөсөө барьж болно. За ажимхан сул. За ажимхан. Баруун хөлийг сайхан ууж агаад гуйныхаа гадна тал тавиад тавиад тэгээ баруун гарыг сайхан дээш сунглаа гаргаад хойлтоо тавиад зүүн гараа сайхан дээш нь сунгаад сайхан сунгаад өөрөө бие сунгаж байгаа тавихаар илүү лав тавивд нь тэг гойныхаа гадна талд гарыг тавиад гар идэвхтэй тэгээ амсгалаа нуруу зүгрээ дээш нь сунаад гаргаад хойшоо гарч үгүй амсгалаа дагараа. За энийг жирэмсэн ээжүүд маань хийхгүй тийм ээ. Айжимхан хөлийг суллаад, урагшин жийж өглөө, эсрэг талынхаа өвдгийг нуглаад, сайтар эхлээд өөрлөг ойртуулж өгөө. Тэгээд гуйныхаа гадна тал тавьжгаад зүүн гарыг дээш нь сунгараа, заавал сунгараа, сунгаж байгаа тавина. Амсгал аваад баруун гарыг дээш нь сунглаа, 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 гаргаад хөлнийхөө гадна тал тавилаа. Тэгээд амсгал аваа нуруу зүгээр сайхан сунаад гаргаад хойш. Айл болох жингийг хоош нь хаяхгүйгээр өөрийгөө яг өөрийнхөө биеийн төв рүү ингэж шилжүүлээд тээшээ сунаад тэгж аа хоош гарч үү. За хэрвээ таны цээж бүр дийлгэхдэггүй энчээ яваад ах юм бол айл болох энэ мөрийг ихлэ хоошлуулна. Мөрийг хоошлуулж агаад мөрчөө хоошоо яваад ах юм бол айжимхан толгойг эргүүлнэ. Толгой гэхдээ ихлээд эргүүлэх гэж битгий их яараарэ. Тэгээ сайхан ердийн гүнзгий амсгал авч гаргана. За тавшрий.
хөш хөлөө сайхан жийж агаад за тэгээд сайхан дээшээ гараад шава санаар угоорой. За хоёр хөлийг матрасныхаа хоёр захад авчиад чигчи хуруунуудын хоёр тиш нь болгоод тэгээ хоошоогоо нуруугаараа сайхан бүхтиж яваад хоошоогоо нуруугаа тавина. За тэгээ хамгийн сүүлд нь толгойг сайхан дээш нь болгоод тэгээ тоошоогоо хөвтчихвээ. Хоёр гарыг дээш нь сайхан сунгаж агаад алгын дээш нь харуулад бие хадаагуу доош нь тавилаа. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа шава санаа хийн. Дээш хараад тавьшиж суллээ. Нүдийг хөнгөн анаад хөмсгөө сайхан суллээ. За тэгээд хөмсг цөөх сулраад тайвшаад ирэхээр биднэрийн дуух магна чих тэгээд толгооны маань дээд хэсгийг сайхан тайвшраад ирдэг байгаа. Ингээд айжмаар хамраа сайхан сарталгаж хагаад хөнхөө амсгал авч гаргаад за тэгээд хоёр шүдэндээ цай гаргаад уруулаа нээж хагаад хилийг тагнаанда хүргээд тэгээд тоотлихоо ирүүг сайхан суллаад. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа сайхан шава санаагаа хийгээд тэгээд үргэлжлүүлээд хичээлээ үргэлжлүүлээд явна. Тийм болохоор бүгдээрээ сайхан биеэ суллаад тайшраад шава санаагаа хийчээд тэгээд хичээлээ сонсож аваад үргэлжлүүлээд яваарай. Аажимхан хоолойгоо бамбай булчирхай мөр ийм тал. За тэгээд цээж хөвлийд байгаа бүхий л эрхтэн систем бүгднгийн сайхан суллаад мэдрээд ааж мартаошоо нөхөн өрч хүн эрхтэнгүүд аарцаг ташаа гой өвдөг шилэг шагаа хөлийн бол бүхэлдээ бүх бие сайхан мэдрээд дөрвөн мөчтөө бүгдийг мэдрээд захын мэдрэл хүртэл нь сайхан өөрөө өөрийгөө мэдрээд тайвшруулж үгэй. За тэгээд хамгийн сүлд нь аажмхан өөрийнхөө бодлыг ажиглаад өнөөдөр аливаа зүйлийг үнэлж дүгнэхгүй зүгээр л аясаараа бүгдээрээ йогийнхоо тасгалыг хийн. Тэгээд шавасана хийж байгаа маань хүртэл бид нэр хамгийн чухал йогийн тасгалаа хийж байгаа. Тэрийг та бүхэн өмнөх хичээлүүд дээр үзсэн шавасана бол хамгийн чухал байрал гээд. За ингээд бүгдээрээ сайхан шавасана дээрээ бүх биеэ суллаад сэтгэл санааг бас сайхан тайван тий альва бодлыг цааш нь бодохгүй тайвшруулаад тэгээ 5 минут шавасана хийгээд үргэлжлүүлээд хичээлээ үргэлжлүүлнэ. Тийм болохоор намайг одоо дахиад хилтэл сайхан шава санаа дээр амраарай. Та ингээд гүн амралтанд оръё.
Аачм хөмөгтөө амьсгалаа мэдрий. Ердийн гүн зэвсэл аваад гаргая. Төлхөн хоёр хөлөө нийлүүлээд доошоо сайхан жигээд хоёр гараа дээш нь толгооносоо дээш нь сунайлгаад амьсгал авлаа. Амьсгал гаргахдаа бүгдээрээ баруун тишээгээ хажуулдаад нүдэн анаатай чигээрээ гараад ирлээ дэвтээ. Аачмхан бүгдээрээ дээдлийнхаа гараар түшээд зөөлхөн өндөж усоод өөр дэвтээхнэр завлаад суучээ. За та завлаад суусан бол аль болох өндөр цих суугаад гарынхаа алхыг дээш нь харуулад өвдгөн тушаанаа тавиад суучаарай. Өнөөдөр бүгдээрээ чин мудра барина. За чин мудраг яаж барих вэ гэхээр гарынхаа эрхи хуруу 7-р хуруу 2-ыг нийлүүлээд за үлдсэн 3 хурууг нь бас нийлүүлээд хооронд нь салгаж өгнө. За ингээд чин мудра барихаар хүний сэтгэл санаа маш сайхан тогтож өгдөг. Йогийн сэтгэлийг тогтоох тэр гарын бас байрлал байгаа. За ингээд сайхан амарсан би ажиглаад тайвшрий. Өнөөдөр бүгдээрээ өөрийнхөө сэтгэлийг сайхан ажиглана. За ингээ хамгийн түрүүнд бүгдээрээ ээжийнхаа тухай бодъё. Бидний амьдрал эцэг эхээс мань эхлэлтэй байдаг. Тийм болохоор та бүхэн ээжийнхаа тэр таныг хөвлөдөө тээж байсан тэр сайхан үеийг дотоод төсөөлөөд бодоод үзье. Аачмхан ээж тань хамаг хүнд хүчрийг таваад таныг төрүүлээд бүх сэтгэл санаа сайхан тайвшраад шинэ амьдрал эхлээд таныг үлгэйдэн авч байгаа тэр хөдөр зургийг бас нэхэн санаад үзье. Өнөөдрийг хүртэл таны ээж таныг хэрхэн өсгөж хүмүүжүүлсэн, ямар замыг туулсан тэр болгоныг шүүж шүлдүрдгүүгээр зүгээр л та ээжээгээ байгаа чигээр нь бодоод толгойдоо сайхан дүрслээд үзье. За одоо сайхан хангаашиг түшигтэй аавыгаа бодоод үзье. Мөн ялгаагүй таны аав таны хэрхэн өсгөж хүмүүжүүлж өдий зэрэгтэй болгосон, аа эсвэл таны аав ямар ч байлаа гэсэн та аавыгаа зүгээр яг тэр байгаа чигээр нь үлээгээд авъя. Бидний ээж аавын өсөж төрсөн он цаг хугацаа туулсан замнал тэр хүмүүсийн сэтгэж байгаа сэтгэлгээ тэр болгон бид нараас тисэн ондоо байдаг. Тийм болохоор хамгийн түрүүнд таныг өдий болгосон, таны энэ алтан амиг бүрэлдүүлэн бий болгосон ижийн аавыгаа бодоод хамгийн түрүүнд ээж авдаа талархъя бүгдээрээ. За ингээд цаашлаад таны хань ижил, үр хүүхэд, найз нөхөд, таны гэр орон, уул ус, ургамал амтан, таныг тойрон хүрээлж буй бүхий л зүйлсийг та нэг сайхан яг өөрөөсөө цаашаага юу таныг хүрээлээд юу байдаг тэр болгоныг өөрийнхөө уурга тархинд бодоод төсөөлөөд үзье. Ингээд аливаа зүйлийг байгаа чигээр нь хүлээж аваад зүйлийг байгаа чигээр нь хүлээгээд тэдгээр зүйлсийг ойлгоод авчгаар аяанда таны дотроос талархах сэтгэл ундран гардаг. Бид хичээлийн өмнө ярьсан хүн өөрийгөө
өөрөө өөрийнхөө би бүтээж чинь би хийж байна, би явж байна, би гэд бодоод ирэхээр тэр би гэдэг зүйлийн бүрхүүл дунд, манан бодон дунд орчихдаг. Ингээд ирэхээр таныг гэсэн тэр таны тойрон хүрээлж байгаа дотны хүмүүсийнхаа сэтгэлийг ойлгохон байдаг. За тэгээд таныг тойрон хүрээлж байгаа юмсад талархаан байдаг. За хэрвээ танд таны ойрын хугацаанд иймэрхүү сэтгэгдэл төрсөн бол та аль болох түүнийгээ чагнаад тэгээд өнөөх би химэх тэр манан будангийн цаана байгаа бүхий л хайр тэ таны гэсэн тэр олон сэтгэлийг та бүхэн ойлгож аваад тэгээд тэдгээр бүх зүйл сайхан талархаад үзье. Ухтаа бол хүн талархаад ирэхээрээ хүний амьдрал тэр чигээрээ баяр баясгалан, аз жаргал, хайр болон хувирдаг байгаа. Хүн талархах сэтгэлийг мартаад альва зүйлийг үнэлж дүгнээд шүүгээд ирэхээр өнөөх талархлын маань тэр сайхан гал дотгошоогоо улам бөхөөд багасчихдаг. Харин та бүхэн эсэргээр нь тэр галыг, талархлын галыг өөрийнхөө дотоодоос үргэлж өдөр тутам сайхан бадрааж, үрдэж, тордож, дивжин дээшлүүлж явахыг хичээж байгаарай. За ингээд өнөөдөр миний эхэлсэн үйлийг та бүхэн маань дэмжиэд, та бүхэн маань энхүү зүйлийг олоод надтай хамт өнөөдөр ингээд сууж байгаа бол энэ бол аль аль талын маань сэтгэлийн тэр хүч нэгдэн нийлж тэгээд өнөөдөр миний хүрэх гээд байгаа зүйл танд хүрч, таны хайж байсан зүйл магадгүй миний үгнээс гарч байгаа юм билүү. Тэр болгоныг бодоод энэ бол ухтаа талархах сэтгэлээс л үүдэлтэй. Та ч мөн адил өөрөө өөртөө талархаад, хамгийн гол нь та өөрөө өөрийнхөө тэр хийсэн жижиг жижиг алхмуудад те та өнөөдрийг хүртэл олж авсан тэр мэдлэг, туршлага, өнөөдрийг хүртэл бий болгосон өөрийнхөө амьдрал, мэдрэмж, тэдгээр бүхий л зүйлсүүдэд та байгаа чигээр нь хүлээж аваад, өөрөө өөрийгөө байгаагаар нь хайрлаад тэгээд ирэхийн цагт аяандаа та өнөөдөр би үнэхээр хангалттай байна, би үнэхээр өөрөө өөртөө талархууштай байна гэсэн тэр өөртөө сэтгэл ханамжтай мэдрэмж яг тэр өөртөө талархаж эхэлснээс хойш үүсэж эхэлдэг. За миний хувьд ч гэсэн энэ хүү хичээлийг та бүхэнд хүргэхийн өмнө өөрөө өөрийгөө голж байгаад тий өөрөө өөрийгөө өшөө илүү би болохгүй байгаа юм байна гэж бодож байгаад яг тэр нэг одоо би үнэхээр бусдад одоо л би хүрэхгүй бол би хизээч хангалттай байж чадахгүй юм байна. Би ер нь хүн хизээч хандгүй юм байна гэдгийг ойлгосон үедээ би яг өөрөө өөртөө маш их талархаж ирсэн. Өөрийнхөө тэр хийсэн бүхий л алхмуудад хангалтгүй юм шиг санагддаг байсан бол одоо яг болсон юм байна. Би одоо энэ дээрээ талархаад явах юм бол би илүү хийж чадах юм байна гэсэн сэтгэл санаа яг энэ талархах сэтгэлээс үүдсэн байгаа. Тийм болохоор та бүхэн маань өөрөө өөрийгөө бити холоорой. За өөрөө өөртөө өөрийгөө байгаа шиг нь хүлээж аваад өөрөө өөртөө талархаад ирэхээр аяандаа бид нэр яг түрүүний хилээд исэн бидний хүрээлж байгаа орчин тойрон, бидний хүрээлж байгаа тэр хайртай дотны хүмүүстэй талархаад ирдэг. За ингээд талархаад ирсэн цагт бидний хоорондын харилцаан дээр ямар нэг асуудал үүсэхэй болно. За бас таны хий та өөрийнхөө хийж байгаа зүйл, мөн таны хажууд байгаа хүмүүсийн хийж байгаа зүйл таны сэтгэлд дандаа сайхан нийцэж хурж хүнийг ойлгодог болдог. Тийм болохоор ерөөсөө энэ талархах гэдэг үгийг би өнөөдөр талархах гэдэг үгийг маш олон удаа давтан давтан хэлж байна. Хүнд ингээд нэг үгийг
мянга хэлэхэд тэр үнэн болдог гэдэг шиг танд одоо давтан давтан хэлэхэд таны сэтгэлд тэр талархал гэдэг үгний үндэс суурь соёолон буй болж байгаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг 3 ом тарин уншаад өндөрлцгөө. За ом тарин маань ом гэсэн аваагаар биднэрийн бүхий л бие сэтгэл санааг маш сайхан сэргээж, тайвшруулж, сэтгэлийг нэгэн үзүүрт болгодог байгаа. За бүгдээрээ нэг амьсгал авч гаргаад, дахиад амьсгал аваад гарахдаа ом тарин уншина. За хамтдаа амьсгал авцгаая. Амсгал авч гараад тайвшрий. Аажмаар хоёр гараа хавсраад зүрхэн тушаанаа авчраад тэгээд өөр өөртөө биед гарч байгаа өөрчлөлтийг ажиглаад ердийн гүнзгий амсгал авч гарахыг. За хичээлдээ итгэвтэй оролцсон та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Namaste.